Hi guys, өндөр өмчлөөр бонороо миний ширээг танилцуулна. За, тэгээ харцгаая бонороо. Ингээд энэ миний нөө хичээлүүд байна. Тэнд миний юу үзэг бал хийдэг юм байна. За, тэгээд энэ ингээд миний карт хийдэг. Картыг энд ингээд зүүчин хүзүүндээ. Энэ light pink, ингээд би нэг А бит хоёрын нэг би хичээл дээр энэ хийчихсэн. Тэгээд А бит хоёрын нэг навчиг болох гэж юм утсан. Тэгээд сургуулийнхаа урд талын навчаас болсон. За, тэгээд миний цүнхнүүд байна. Тэгээд энэ ингээд гадуур гарт сүнхийн хичээлдээ хүртэх цүнх. Энэ миний камер тогтоогч, миний нөгөө хичээл ингээд хийж атаа хэдүүлээ юм. Гэрэл аав нэг гэрлээ унтраа гэд тэгэндэн штэ. Тэгээд ингээд хайлт ингээд жижигхэн хөрхөн гэрэл, миний номын тавир, тэг миний ингээд юм. Тэгээд би нэг жоохон иймэрхүү байна. Тэгээд дараа бүр гоё болохоор нь танилцуулнаа. Баяртай, guys.